Остро сууч уу? Аа? Тайлцлах уу? Шоо. Аха. Бишэл. Дараа нь снэ цайрлах. Би харин чам нэг юм хэлэх гэдэг. За юу гэсэн юм бэ? Би жирэмс болчихжээ. Чи ямар ядаргаатай юм бэ? Чи одоо зүгээр зайлаад өгдөг үү? Ой. Ой. Чи надад хайртай юм. Хайртай юм. Би ч юм дараа наснаа цайл. Чи яах гэдэг юм бэ? Ямар хэрэг юм бэ? Чи зүгээр миний амьдралаас зайлаад өгдөг үү?